Сэжигтэн Батбаарын шүүхэн шийдвэр гүйцэтгэх ерөнхий газрын харьяад 20461-р ангид ганцаараа өрөөнд саатуулагдж байсан хүмүүстэй таарамжгүй байсан учраас тусгаарлсан. Батбаарын арга гэрийнхэн болоод өөрийнх нь зүгээс гал цахилгааны утаснаас хэлж таамаглах аргагүй байдлаар оч үсэрсээр байгаад ассан гэдэг зүйлийг хэлсэн. Харин шүүхэн шийдвэр гүйцэтгэх ерөнхий газрын зүгээс цахилгааны богино холбоос үүссэн ийхүү гал гаргаагүй. Шуудхан хэлэхэд сэжигтний гал гаргасан гэж тайлбарлаад байгаа. 20461-р ангийн дэд дарга хошооч үлзий бат өнөөдөр сонинд үгсэн ярилцлагадаа тийхүү ярьжээ. За 20 ангийг нэвтрэхэд нэг хийж үтсэн ч асаагаар нууцалж авч орсон байхыг үгүйсэхгүй гэсэн. За хэрэг үнэхээр Батбаяр асаагаар эсвэл чүлэнц нууж өрөөнд орсон гэж бодвол Ялтан эсвэл Сэжигтнийг амиа хорлуулахгүй гал гарахгүй байх нөхцөлийг нь бүрдүүлэх, шалгах, хянах ёстой үүрэг хариуцлага нь хэнийх болж тарах вэ? Одоогийн байдлаар гал гарсан шалтгааны нөхцөлийг бол онцгой байдлын ерөнхий газраас бол шалгаж байгаа. Дүгнэлт бол одоо эцсийн байдлаараа харахан гараагүй байна. Тэгээд дүгнэлт бол одоо энэ шалгалтын явц хэрхэн гарахыг бол бид нэр одоогор л мэдээг байгаа. Хэрвээ энэ одоо шалгалтаар манай байгууллагын аль багч буруутай үйл ажиллагаанаас хэрвээ болсон гэж харах юм бол манайх бас байгууллагынхаас хариуцлага алдсан аль багч одоо сахилгын хариуцлага тооцсон ажлаас халах хүртэл бас арга хэмжээ одоо яригдана. Тэгээд яг энэ хэрэг бол энэ асуудал эрүүгийн одоо хэрэг үүсэх үгүй гэдгийг бол бас цагдаагийн байгууллага шалгаж тогтоох юм байна. Бид нар бол ерөнхийдөө болсон үйл явдлын дараа цаг алдалгүй л эмнэлгийн тусламж үйлчилгээг бол үзүүлсэн байна. Шүүхэн шийдвэр гүйцэтгэх ерөнхий газрын удирдлагууд өнөөдөр Батбаарын хэвтэн эмчилж байгаа эмнэлэгт очин биеийн байдлыг нь эргэн уучлал хүссэн байна. За үүнхээр Сэжигтэн Батбаарыг 40% төлөвлөлттэй эмчилж байхад нь шүүхэн шийдвэр гүйцэтгэх газраас харуул хамгаалалт гаргаад байгаа нь өөрөө асуудал болж харагдаад байгаа юм аа. Батбаар өрөөнд гавтаа орсон, хөл гар хоёроо гавлуулан хөдөлгөөнгөө болсон тэр яаж гал асааж өөрийнхөө амиг хорлохыг завдсан болж таарах вэ? Хорлоё гэж бодлоо гэхэд яагаад амиа хорлохыг завдах болов? Олон жилийн хоригдох ял төлөвлөгдсөн учраас үйлцэн гэмээсээ эмээснээс тэрүү. За гэтэл түн төлөвлөсөн ял 2 жилээ. Бүртгэнсэн харгалзах ял сонсоодч өнгөрч мэднэ хэмээж өмгөөлөгч Ганбат өнөөдөр мэдгдсэн. Гэхдээ хэрэг үйлцэн болохын тогтоолтууд шүү дээ. За гал гарсан даруйд Сэжигтний хоригдож байсан өрөөрөө харгалзагч нар гүйж оцсон гих. За галын тохиол нь өрөөнд эсвэл хонгил байсан аль нь ч вэ? Гал авалцаж өрөө бүхэлдээ дотор нь байсан нэг хүн 3-аас 4 дугаар зэрэглэлийн төлөгдөлтөй болчихсон. Тухайн хүний алгыг 5-аас 6 удаа нэмэх хэмжээний биеийн арьс төлөгдсөн байдлыг 3-аас 4 дугаар зэрэг гинэ. За ганцхан асаагаурны гал ингэж төлөөгөн мэдээж нөлөөдгүй хэмжээний галаас нь утаач их гарна. Утаа галын тохиол тэр даруйдаа дуугарсан даруйд нь харгалзагч нар оцсон гих харин дуугарсан даруйд очиход Батбаяр ийм байдалтай болсон байдаг. 15 минут дуудаад ирээгүй гэж Батбаяр хэлсэн бол 1 минутад харгалзагч нар оцсон гихэ. Батбаяр яаж амьд үлдсэн би одоо энийг болоод байна. Нэгж авд нь би баяр хөшиг ахагчд нь адтай байна. Өрөөнд чатчлах даван байлгаад тэр ор дээр хүнж болс бүгж чатсан. Яг үнс болсон аа. Тэр бүрстэй ор бол яг ингээд бүрстэй даванасаа дингцэн. Төмөр ханны хаалга бол ингээд унаасчихсан ийм байдалтай. Ханал битүү байна. Ийм байдлаар зураг бол өгцөн байхыг над харсан хүн хэлсэн байна. Энэ бол хэн байгаа юм бэ? Гэхдээ бодит үнэн бол энэ бол эцсийн үнэн. Ийм өслөд ийм гал яг хэдэн хүн яаж авалцах вэ тийм ээ? Гүний нэг гүртэг нэг цамц ямар уцаа чаддгүй. Гэтэл 1 минут нь гээд. Гэтээс эцсийн үнэн энэ асуудал шалгагдаад хэн буруутай вэ? Хэн ямар хариуц хүлээх вэ гэдэг л аяндаа одоо зохиодоо эрхүү байгууллага албан тушаалд тогтооноо. Цагдаагийн байгууллагын зүгээс бид энэ талаар тодруулсан хэрэг рапортод бүртгэгдсэн галын шинжээчдийн зүгээс дүгнэлт гаргахаар мөрдөн байцаалт хаашаа эргэхэд нь шийдэгдэн гэдэг хариултыг хурандаа сайн жаргал өгсөн. Мөн 20 ангир руу асаагуур нэвтрэх боломжгүй байдаг юм гэдэг мэдээлэл өгсөн. Хэргийн газарт мэдээлэл шуурхай удирдлагын төвийн галын шинжээчд ажилласан байна. За тус төвөөс тодруулахад 24 цагийн дотор анхан шатны дүгнэлт гарсан байдаг. Өнөөдөртөө мэдээлэл өгөх боломжгүй гэдэг хариулт өгсөн. За Батбаяр асаагуур авч 20 ангид нэвтэрч гал гаргасан ч бай авч ороогүй 20 ангийн цахилгааны доголдлоос гал гарсан аль нь ч шүүхэн шийдвэр бий газрын хуудуутай хариуцлахгүй ажилтай шууд холбогдож байгаа. Гэтэл бурууга хүлээх нь битгий хэл арьсан хамгаалах хөдөлгөөл гаргаж байгаа. За Сэжигтэн хүний эрхийг энэ мэтээр зөрчсөөр иргэн хохирсоор байх уу?